Эцсийн байнгын хорооны дараа Ганбаатарын санаачлан зохион байгуулдаг шилдэг бизнес төсөв шалгаруулах уралдааны нээлт өнөөдөр боллоо. Уралдаанаар дамжуулан ирээдүйн баялаг бүтээгчдийн багаас нь дэмжиж хүүхэд залуучуудад мөрөөдлөө бодит биелэл болох боломжийг олгож байна. Хүүхэд болгон математикч болох албагүйч тэд бүгд ирээдүйд аав ээж болж гэр бүлийнхээ өмнө хариуцлага хүлээнэ. Өрх гэрийнхээ санхүүг зөв төлөвлөж, орлого зарлагаа зохистой зарцуулахад суралцах ухааныг хүүхэд бүрт багаас нь зааж өгөх нь томчууд бидний үүрэг юм. Ирээдүйн Монгол улсын баялаг бүтээгчнэр төрж гарах эхний алхам урам зориг төрүүлэхэд өнөөдрийн уралдааны зорилго оршиж байна. Анх бол одоо шилдэг бизнес төсөлд уралдаан маань анх 50 сая төгрөгийн шагналын сантаа төсөвтөө явдаг байсан бол өнөөдөр шагналын санал 100 сая төгрөг болсон байна. Шагналын сан нь одоо өндөр байгаа гол зорилго нь бол би хүүхдүүдийг өөрөө ядарч одоо нэг төсөл өөрийгөө боловсгоогээр энэ бизнесийн төсөл жижиг ажхуй хийх төсөл интерпренер тий одоо энэ өөрийгөө нэг сориосоод гэж байна. Шилдэг бизнес төслийн уралдааныг Баянгол дүүргийн төгс хангийн сурагчдын дунд дөрөв дэх жилдээ уламжлал болгон зохион байгуулж байна. Улаанбаатар Палас болсон өнөөдрийн нээлтэд оролцохоор танхим дүүрэн хүүхдүүд ирсэн байлаа. Төсөл нэг хуудас байсан ч энэ ялах тавьчих бүрэн боломжтой. Тэр үтгээр 3 мөр маш гоё санаа өөрөө нэгдүгээр байранд орох бүрэн боломжтой. Тийм учраас хүүхдүүд төсөл одоо бизнес төсөл гэдгээс нь айхгүйгээр эмээхгүйгээр өөрийгөө сольох хэрэгтэй. Цэн жилүүдэд хамгийн их ирсэн төсөл бол 1200 гаруй төсөл ирж ирсэн юм. Хүүхэд залуус чиглэсэн урлаг спортын уралдаан тэмцээн манад олон зохиогддог хэдий ч бүтээл сэтгэлгээг хөгжүүлж мэрэгчлээ зөв сонгоход тусалдаг уралдаан ховор байдаг. Олон хүнийг ажлын байраар хангасан улсдаа өндөр хэмжээний татвар төлөх баялаг бүтээгч нараа одооноос бодлогоор бэлтгэхийн тулд энэ тэмцээнийг цаашид жил бүр зохиохоор төлөвлөж байна.